Одоо харин та бүхэнд Сэлэнг аймгаас ирүүлсэн шинэ мэдээллийг хүргэх гэж байна. Газар тариалангийн бүс нутгийн тариаламжид малын хөлөөс тарьж ургуулсан ургацаа хэрхэн хамгаалах вэ гэдэг хамгийн тулгымдсан асуудал байсаар ирсэн. Тэгвэл хөрсний үржил шим тариалангийн бүс нутгийн бэлчээрийн малын тоо толгойн өсөлт зэрэг хэд хэдэн тулгымдсан асуудлыг хөндсөн олон улсын баг хурал Сэлэнг аймагт болсон юм байна. Манай улсын газар тариалангийн гол бүс нутаг болох Сэлэнг аймаг жил бүр улсын хэрэгсээ төвөр тарианы 60 орчим хувь, төмсний 28%, хүнсний ногооны 36%-ийг дангаараа бэлтгэж ирсэн. Сүүлийн жилүүдэд хөрсний үржил шим буурах, элэгдэл, эвдрэл, цөжилтөнд өртөх, малын тоо толгой механикаар өснөөс бэлчээрийн даагц хэтэрсэн зэрэг шалтгаануудын улмаас ургацын хэмжээ буурахад хүрч Улаанбуудан хангалтад сөрөг нөлөө үзүүлэх болсон байна. Тиймээс Сэлэнг аймгийг эрчимцэн мал аж ахуй газар тариалан эрхлэх бүс нутаг болгон тогтоож, малын тоог бууруулах, малаа тодорхой бүс нутгуудад байршуулах асуудал зүй ёсоор урган гарч байна. Эхний ээлжинд хагас эрдэмтсэн лүгээ бид орж иж ядаж нэг 100% үхэртэй айлавал 50 бэлчээрээрээ яваад 50 эхний ээлжинд хагас гэдгээрээ тийм ээ юунда эрчимтсэн гэдгээрээ явж байгаад дараа нь энийг 100% эрчимтсэн мал аж ахуй болгохоор газар тариаландаж сайн малчтаач өөрт нь тооны хойноос биш чанарын хойноос явахаар өгөөд эхлэх. Монгол улсын хэмжээнд бэлчээрийн даацал одоо нэлээд хэтрэлтэй байна. Тийм учраас энийг одоо ямар шугам байдлаар зохицуулах вэ гэхээр мал аж ахуйн үйлдвэрлэлийн одоо байгаа малынхаа ашиг шимийг нэмэгдүүлээ. Нэг малаас гарах ашиг шимийг одоо нэмэгдүүлээ. Тэр нь үйлдвэр ухсаа сайжруулах. За дээрээс нь одоо мал малгааныхаа аргыг одоо нэлээд өөрчлөх, нэлээд дэвшилтэй болох. За ялангуяа одоо өвөл хөдний улиралд бол одоо нэмэлт тижээлийн одоо нөөцийг бэлддэг болох гэдэг энэ асуудлуудыг нь одоо зохицуулахад туслая. 2016-аас 2017 тус аймагт хонин толгой шилжүүлснээр 3 сая 200 гаруй мянган толгой мал үлжиж байгаа нь бэлчээрийн 100 га талбайд 188 толгой мал ноогдож бэлчээрийн даацыг 2.8 дахин хэтрэх хэмжээнд хүргэсэн байна. Бэлчээрийн даацыг хэтрүүлэхийн тулд малчид малынхаа үйлдвэр ухсааг сайжруулах, улмаар 2 малаас авах ашиг шимийг 1 малаас авах шаардлагатай болсныг эрчимцэн мал аж ахуй газар тариалан хослуулан эрхлэх стратегийн бүс нутаг болгон хөгжүүлэх боломж сэдвт онол үйлдвэрлэлийн олон улсын баг хуралд оролцогчид онцолж байлаа.